Холбооны олон сайхан тэмцээнд оролцож илээсэн тоглогчтой Эрдэнэ цогт. За нэг дүрмэг ороод ирж байгаа маань ороод ирсэн бөмбөгөн дээр багийн ахлагч Баяр Бат оноо хөтлөлөө. Эрдэнэ цогтын хоёр дахь давуулалт. За хатран зөхөд ороод да. Улсын аварга оргихын ангаа. За багийн тоглогч тулгаа дөрвөг олбот өгсөн. Баяр Батын дотгоо яваад оноогоо ойртууллаа. 3-3 сагсан бөмбөгийн шишээ өгнө тоглогч Азийн аваргын хөрөнгө медальт, дэлхийн аваргын мөнгө медальт Цэрэн лам бүрдгүнд бий. Алилан доо сүүлийн суурь тавьд спортоор аймаг өдөдөд тоглож ирсэн. Баян онгорын ховдын хоёр бүсгүй хоёр бүсгүй бүрдгүн нэгдсэн байгаа да. Хойш нэгдсэн бөмбөг талбай гадна унсаа. Үлээсэн шиг л байна. Эрдэнэ цогтын дотгоо Жавхлаг саалт. Жавхлаг саалтаар усаасан. За урдын бөмбөгийг дараад буулаа. Эрдэнэ цогт голоор юм л да. Өөрөө нам агсын тоглогч хийсэн. Цэлмэгийн хууралт. Эрдэнэ цогтын дотгоо. За хамгаалал согт өгч ирсэн ингээ. За найруулагч Жавхлаг өгсөн давуулалт. Авар бөмбөг дээр хөрөл дуудаг дотгоо гаргаад ирлээ. Эрдэнэ цогтоор дотгоо сонгоод за багийн хамтлагч хөрөл дуулагын давуулалт. За ангаа ургийг хаалтг дотуулсан да. Хамгаалал ирсэн хүн дээр толгойн дотол талаар ирсэн хүн дээр Эрдэнэ цогтын хууралт явсан. Солгоо гарын хуурал. Хурлаа. Чинзагийн хамгаалалт онцлоос хамгаалтаас ороод ирсэн хүн дээр хуурах гээд Намсар живэн ариун бол давуудаг шамуудаг чимбэр дээр солилцоогоор орж ирж байна. Баярагийн хууралт. За ангаа ургийн хаалтнаас болтолаа дөрөв дээр нь хууралтын бөмбөг унаглаа. Хангаа аваргын гэргий дэлгэр туяа. Хөлбөмбөг дэвшинд Алтан барсаас өрсөлдөж ирсэн. Өлөөчдийн нэг. За. За тоглолтын эхэнд үүссэн 3 оноо зэрэг тооцол. Оноос салахгүй тэнцвэрхэн тоглолт байна да. Тоо байна. Давтыг жавхан төгсөлдөг авсан. Яа оологч Төвшин Баяр шот дөрөв рүү нэг хурал явууллаа. Жавхан төгсөний дотгоо чин зэрэг хаалтар уцаасан. 3 хар явлаа. 19 дотгоогоор хөнцөдөд авлаа. За Эрдэнэ цогт. Давтыг онцлог өдөж авсан өндрөөс ирээд хуурлаа. Төвгөхөн оноогоо өөрчилж байна. Талбад унсан бөмбөг байна. Манай спортын бас хамгийн сайн таних эрхмүүдийн нэг л байна да. Давтыг гоё өдөж авлаа. Эрдэнэ цогт хаалтны ард хуурсан. Эрдэнэ цогт хуураад оноогоо авлаа. Гаргаж ирсэн байна. Хурлаа, хоёр дээр хурлаа. Хөрөл дулгын хамгаалалт. Бямцагтаар сул мөг орсон. Хангаа аваргын дотгоо. Баяратын хамгаалалт оновчтой болсон. Дараагийн мөгийг тавлаад өгөх жасангүй. Азербайджанд хоёр тоглолцож байгаа, Энтхэг тоглолцож байгаа, 50-ны Wing Streak тоглосон, Малдит тоглосон, дурдуулах олзон гамцад гаргачлаа. Энэ жил энэ өдрүүд бол жоохон бүртгэн жоохон дотоод тарах хөдөлгөж байгаа Ace Jokes. Хагаад давуултан дээр өтсөн. Цэлмэгийн давуулалт. Яа, урд туслан эвгүй орж ирж байгаа давуулт юм аа. Довтойг чолгодоо төгсөлийг тоо байна. Дөрөв дээрээ өндөрлөн. Хаалтг татсан. Эхний чинь давуулт нэгсдэг хийлээ. Буян сумын би нэмрийн багш анх хоёрын одоо бэлтгэлээс өлөөлийн сөрөө тавьсан. Өлөөчдийн нэг. Оноо найрцаа 2-2-оор тэнцсэн. Яа, улсын арслан Баяр сайхны орхон баяр давуултын бүс дээр очсон байна. Цэлмэгийн уралт. За, нэг юм болнор харахгүйгээр уралт явуулсан тал байгаа юм ч дээ. Багийн ахлагч хангаа авраг урагш орцсон байгаа юм байна. Хоёр алтаас бутуулаад хоорлаа. За, Орхон баярын урд хоёрын дээр унаглаа да. Намнаа баг 2 онооны тэргүүлэл чин зэргийн давуулалт. За, Шинзооч одоо бас яг өлөөдийн суурьтай тоглож ирсэн тоглогч үлээ шүү дээ. 81 дүр сургуулиас тоглож ирсэн тоглогч юм лээ. За, хоёр алтаас бутуулаад хоорлаа да Эрдэнэ цогт. За, Намнаа багт Улсын аварга оргихын ангаагийн эхнэр Дэлгэр туяа бий. Алтан барс клуб тэрэлэгдэн улс сүлээд спортоор тоглож хичээлж явсан олонцоо амжилттай тоглогч орж ирж байна холимгодын тоглолтод. За ард хамгаалалт онцлог болсон жахал төгсөн хамгаалалт гоё Цэрэн ламаар хууралт явсан. Онцжээ Цэрэн лам хууралтаар. Цэлмгийн хууралт. Ард нацаг хамгаалсан Чинзогийн таталт. Эрдэнэ цогтоор судан бөг орноо. Өндөр бөмбөг явуулсан. За ард хангаа аврах хүлээгээд авчлаа да. Ахаад Цэлмгийн хууралт. Энэ хууралт нэг жоохон цай хараад ирчихвэл бас учиртай хууралт харагдаад байна да Цэлмэг. Дандаа хажуулж гарч ирээд байна. Яа, сод болтолцоо хаалт өсөрсөнгүй. Орхон баярын давлалт. За, давлалт талбайдаа сул магаас шүү. Баяр хотын дотгоо ганцхан хаалт өсөрсөн. Цэлмэгийн алтнаас ботуудад дотгоогоо илээ. Энэ өрийн бөгш анх өрөгшин одоо бэлэглээс суурьад ивж ирсэн байна. Эрдэнэ цогт солгоо гараараа зөвлөө. Баялжин юм хамгаалтнаас ирсэн бүнгэн дээр даатал хоцорсон. Даатал байхгүй. За ард түмний MVP гэдэг Эрдэнэ цогт 2 дахь хилжин тоглолтын ажилд бага өргөж байна да. Яа Монгол улсын гавь жижигч арин бол дотгонд явсан. Орхон баяр дээр ганц холболт чихгүй л байна да. Хорны яадаг гарan бүгээр болгож байгаа юм байна. 3-3-ын Азийн аваргын үр медаль, дэлхийн аваргын мөнгө медаль хүрэлтгний тоглогч Цэрэн лам. Намнаа угаас чин зэргийн давлалт Цэрэн лам давуу талж явсан нэг дөрөв гарч ичээ ороод ирсэн хүмүүдээр цогтой хуралт гүйцэтгэж оноогоо авлаа. Төвшин баяр давлтан дээр гацсан байна. Яа улсын арслан баяр сайхны орхон баяр дутханд явсан хаалтар сулраад орж байна. Хангаа аваргын дотгоо баяр хотын хамгаалалт явсан хамгаалаас ороод иржээ. Дараагийн мөнгө зайтай холболтон дээр явлаа. Чин зэргийн хамгаалалт Эрдэнэ цогтоор хууралт орсон. Жахвагийн дотгоо хамгаалтныгаа сэргүүллээ. Жахан дэгсэн дотгоо ортууллаа. За Эрдэнэ цогт давалтан дээр байгаа. Нэг довтлоод урагшаа орчих гээд шиг байх юм да. Давлаа аймгийн мангас сүм харьяат. Тухайн үеийн биенэр өгч мэнд өргөж хүн бол одоо яг завхны харьяат юм байна л да. За шийдвэрлэлийн чинь өндөр тоон дээр ирсэн байна. Дэлгэр туяагийн давлалт. Хангаа аваргын хурц явсан. Аалтны арын хамгаалалт. Хөөрөл дулгын хамгаалалт гоё болсон юм да. Баяр хотын дотгоо хангаа аваргын аалтны гартаа хойш явсан. Торны алдаа заагаагүй, хоёр дахь шиг заагаагүй тоглох хэрэгтэй. Хад баяр хотын дотгоо аалтны ард хуурлаа. Хангаа аварга шууд буцаасан оноогоо авлаа. За эхнэрийнхээ урд хуураад оноогоо авч байна да. Торны алдаагаар челленжер нэг талд оноогоо авсан. Баяр хотын давлалт. За хангаа аварга 3 дугаар дээр одоо дараалал 2 довтлох шаардлага байна да. Яа тэр нацгийн хамгаалт энэ тэрийг их гоё хамгаалт байгаад байдаг. За Цэрэн ламд найдах уу, энд найдах уу? Авсан Эрдэнэ цогтыг харж авах хэрэгтэй. Тэсгэл хийсэ. Цогтоогоор тэсгэл явлаа.